За яг би зарчмын өөр байсуртайгаа тайлбар хийлээд байгаа. Сайн зүйлүүдээ сая бол яг энэ одоогийн төсөлд бичсэн энэ өргөл хамт шалгах асуудлыг одоо процессулж байгаа. Энэ асуудлууд нь бол байж болно. Гэхдээ бие даасан хууль байх ёстой гэж хэлээд байна шүү дээ. Бие даасан. За энэ бол нэгдүгээрт би сая үндсэн хуулийн дээр зарчмыг өрч би тайлбарлаж байгаа. Хоёрдугаарт захиргааны байгууллага гэдэг хэрэгтэй яг аль хэдийг ойлгох вэ гэдэг асуудлаас чи эхлээд энэ дээр чинь орхигдох байгууллагууд байна. Нийт төрийн байгууллагуудын 60-70% нь одоо захиргааны байгууллагууд байна. Босад өргөл хамтлыг шийдвэрлэх энэ асуудлыг процесс энэ асуудлыг чинь бол орхигдоод явах юм боломжтой байна. Тийм учраас энэ асуудлаа бол бие даасан хууль одоо гаргая. Энэ бие даасан хуулиараа саяны таны яриад байгаа тайлбарлаж байгаа тэр процессжуулах энэ ажил болон энэ дэвшилтэд магадгүй одоо хуцаатай одуудын асуултуудаа оруулаад зохицуулаад явах зүйтэй. Ийм учраас үндсэн хуулийн их сурвалжтай одоо 16 дугаар зүйл заасан үндсэн эрхтэй холбоотой энэ зүйлийг бол бие даасан хуулиар шийдэж ирсэн. Одоо ингээд нэг хуулийн бүлэг болгож оруулж байгаа нь бол зохимжгүй байна гэж үзэж байгаа шүү дээ. Ийм учраас энэ дээр бол бид нар нэг ойлголтод бие даасан хуулиа сайжруулад санал хэлээд байгаа юм аа.